нэгтгэн байгуулалтад ажилд орохоор чи тэгээ яа юм бэ? Ийм дарж өгсөн үл хөдлөлтэй юм бэ? Сайн юм ярьж. Биш та нар одоо явчихдаг. Заганыг чи бүгд харилцсан үү? Харин таа бүхэд бодогдлоо гаргаа. Таамаар бүхэд бодогдлоо гаргаа гэж хэлсэн хэрэг. Та бүхэн нэг санаатай юм байна. Хоёр дахь асуулт. Одоо сахарын байдлаар тэр хосолт нам баяр тэмдэглэх гэж байгаа юм байна. Тэрний бүхэн хараад байгаа хууч. Тэрний өөрөө техник хэрэгсэл багныг ачаа хууч. Энэ цагаанд энэ хавгагийн маргааны Өтөрөөс асуух хэрэгтэй нөхцөл байдлаас би тэндээс явахгүй. Таны хүртэл хэрэгтэй. Өөрөөр хэлбэл хэрэгтэй. Би өөрөө хатаагаар хатаар яваа. Та бүхэн талбаар хүрэх үү гэж байна. Таны сайхан багла. Өөрөөр хэлбэл талбаар хүрэх байх. Oh!
нэвтрүүлгийн алба үдэш тахын мод ордын хусалтан би байрны үднэс мэдээлэлтэй өргөжсөөлөө өргөж байна. Өдрийн 2 цагаас эхэлсэн. Сэ тавгүй харж байгаа. Энэ цагдаагийн мөрөлдөөн бүр уртсдаж байна. А тэр өрнөөс хойш мод ордын хусалтан байрны цахууд руу чулуу шидэж мөн будаг асгаж байсан. Одоо цагдаа нар энэ цугласан хүмүүсийг хүчээр тарааж байгаа дүр зургийг өгөгдөж таахан харж байна. Эргээд одоо гар тарилцсан бүхдээ цагдаагийнхны өөдөөс одоо зэвсэглэж байна. Thank you.
болно шүү дээ. Энийг хаана би бодлоготой байна шүү дээ. Яаж байгаа юм бэ? Яг юм бэ? А тумна зүгтээ хард түнөө хөөе. Би бодлоо би асан дээр шүү дээ. Тийм биз дээ миний дөө. Хараа ийм болоод ийм болоод шүү дээ. Чиштэ энэ монгол энэ хагтаатаг хаан тийм баг үзтээ би тэнцэг хаста бид тавыг байна бид нас асан ууч чи юм бол тэр юм. Сайн зардал нь тоцооч. Би ч яахгүй. Би ч тэнцэхгүй. Ah!
ингээд эхэн үнд үзэжтэй манай эн телевизийн шуурхаас уржлах багийнхан яг одоогийн байдлаар хоёр баг одоо Монгол Ард Тавьсан Намын байрны үүдэн дээр ажиллаж байна. За тэгээд эндээс ажиллаж харахад зүгээр ард түмний бухимдал бол маш их байна. Тэгээд яг энд бол хамгийн түрүүнд зөвлөж хэлэхэд одоо тав хүнд хөргөж хэлэхэд энд хин нэгэн удирдах нам болон бие төлөөлөгч алгаа. А тэгтээ зөвхөн хүмүүсийн донд бид нэр ажиглаж байхад бас араас нь хатгах, түлхэх, чулуу шидхийг зөвлөх, за тэгэд цүнхэн дотор будаг хийж авчирж байгаа нэг хэсэг энэ хүмүүс харагдсан. А гэхдээ ямар ч сан Монгол Ардын хувьсгалт нам болон иргэний эвсэл а тэгээ бусад намуудаас одоо төлөөлөн өдөрдөж байгаа болон зохион байгуулж байгаа хинч байхгүйсэн. Тэгэхээр энэ талбаа дээр одоо цугларч энэ хөдөлгөөнд оролцож байгаа улсуудыг бол бүгдөө л ерөөс өсөл зөргөөрөө эрсгэсэн. А тэгээд өөрсдийн сонирхлоороо тэгээд өөрсдийнхэн дотор байгаа эсэргүүцлийг гаргаж байгаа хүмүүс гэдэгт бол ихтэй байж болно. Энд бол хинэгний аль нэг намын юм аль нэг усуудын зохион байгуулалт алгаа. За тэгээд та бүхэн бидэд дуулахад яг одоогийн байдлаар Дорнод аймгийн төвдөр бас иймэрхүү хэмжээний бослого үсэт байгаа юм байна. А энэ юу гэхээр Дорнод аймгийн эрдэлэгч сургуулийн байрны гадна талд одоо бүх Монгол Ардын хувьсгалт намаас бусад бүх намынхан цугларч одоо майхан бариад суулц зарчсан эрдэлүүлж сухурлын байрнаас хэнийг ч харахгүй хэнийг ч оруулахгүй байгаа гэсэн ийм байдалтай шинэ мэдээ ирсэн байна. Тэрнээс гадна Монгол Ардын Монголын үндэсний телевизийг телевизийн хөдөө орон нутгаас суугуудыг бас цацахгүй байгаа гэсэн мэдээ бас хүрчээд байна. Яг одоогийн байдлаар Монгол Ардын хувьсгалт нам сая дөнгөж сая бий талбай дээрс Монгол Ардын хувьсгалын байрны өмнөх талбай дээрс хүрч ирлээ. А одоо яг одоогийн байдлаар Монгол Ардын хувьсгалын байрны өмнөх талбайг одоо талбай дээр гал тавьж энийг тохирсон ихээс шатаах оролдлого эхэлж байна. А тэгээд тэрнээс гадна цагдаа нар иргэдийн хоорондын мөргөлдөөнөөс цагдаа нар их хэмжээгээр хохирч одоо Монгол Ардын хувьсгалын байрны ард талд бүгдээрээ бөөгнөрсөн гэмтэл хохирол ихтэй маягтай ийм байдалтай байж байна. Ингээд дүрсийг өргөжлөлөн үзье одоо юу гэхээр бид нар хоёр талд хоёр камер ажиллаж байгаа учраас дүрсийг харьцуулж хоёр талд хүмүүсийг зэрэг авч үзүүлсэн учраас ингээд дүрс арай жоохон хоцорсон байгаа таахан ойлгож байгаа хаа. Эндээс ингээд дүрсийг ажиглаж байгаа зүгээр энэ намуудын талбайг бол намын хүмүүс биш хуу хүмүүс авч үлдээд барьж байгаа юм шиг байлаа. Тэгээд чулуу шидэж байгаа залуучууд бол ихэнх нь гудамжны тэнмил юм уу, архичин, сохтуу иймэрхүү усууд одоо холж урд нь чулуу шидэж байгаа нэлээд нийгмийн боловсролгүй болон сэтгэлгээ муутай хэсгийн урд байсан. Тэгээд яг одоогийн байдлаар услаг ясаа. Thank you.
юм бид зогсчихсон та хараагүй биз дээ. Аа би мэдчихлээ. Артны үг артай шүү дээ. Ярина. Чи хоолд гарахгүй юм гэж байна. Өөрөөр хэлбэл Тэгэхээр энэ бол уншлах нам арай итэрч байна. Цоглоонд оролцсон